Монгол Улсад аль бизнесийн ажилтал хийж байгаа бүгд найрамдах Киргиз улсын парламентын дарга Монгол Улсын ерөнхийлөгчөд бараалхлаа. Ерөнхийлөгч хөрс зүг, түүх, оюун санаа, өв соёл, уламжлалын хэлхээ холбоотой Киргиз улстай найрсаг харилцаа, хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх, эдийн засгийн агуулгаар баяжуулах, улс төрийн яриа хэлцээг баттган бэхжүүлэх, иргэдийн солилцоог эрчимжүүлэх, харилцааны бэлэг тэмдэг болох томоохон дүнст хөтөлбөр хэрэгжүүлэхийн төлөө байгаагаа илэрхийллээ. Хоёр улсын төрийн тэргүүний харилцан тохиролцсон асуудлууд жишээ нь тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг Киргизийн ногоо өв санаачлагтаа уялдуулан Киргизийн жимс жимсгний модны суулгацыг Монгол улсад нутгшуулах. Эрдэнэ дотоод Монгол Киргизийн найрамдлын төгөл цэцэрлэгт хүрээлэн байгуулах ажил урагшилж байгааг тодтоглоо. Киргизийн парламентын дарга худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх, Киргиз улсаас хүнсүүдэй чухам бүтээгдэхүүн нийлүүлэх сонирхлоо илэрхийлж, оюутан залуусыг харилцан сургах, соёлын өдөрлөг хамтран зохион байгуулах санал дэвшүүлсэн байна. Талууд далаад гарцгүй хөгжиж байгаа орнуудын хувьд хөгжлийн туршлагаан харилцан хуваалцаж, ажил жуулчлал, хөдөө аж ахуй, хөнгө үйлдвэр, тээвэр, логистик, уулуурхай зэрэг салбарт хамтын ажиллагааг гүнзгийрүүлэн хөгжүүлэх нь зүйтэй гэдэгт санал нэгджээ.